танилцсан. Тэгээд энэ ер нь дэмжмээргүй л хуулийн төсөл байна да. Одоо орон нутгт бас ажиллаж амьдэрчл гэсэн мэрэгжлийн хяналтын байгууллагатай хамтарч ажиллаж ийсэн. Тэгээд мэрэгжлийн хяналтын байгууллага яагаад байдгийг, яагаад үйл ажиллагаа явуулдгийг гэхээр зэрэг иргэдийн хайм насыг хамгаалах гэж гал түмрийн болон бусад аюул ослоос өмч хөрөнг хүний аймнаас хамгаалах гэж байгаль орчны эсрэг хор хөнөөлтэй зүйл үйл ажиллагаануудыг зогсоох гэж л энэ мэрэгжлийн хяналтын байдаг шүүд. Бусдаар аж ахуй нэгжүүдийг дарамтлах гэж торох гэж үйл ажиллагаагаа явуулдаг гэж юусоо боддгоо. Юусоо үйл ажиллагаанч тийм байдаг. Тэгэхээр энэ хуулийн төсөл дээр ингэж байгаа хосол аваар халдварт өвчин, хортлог зэрэг хүний аймнаас эрүүл мэнд хүрээлэн байгаа орчинд шууд буюу шууд бусаар хор хохирол учруулсан тохиолдолд хяналт шалгалтыг эрхүү байгууллага хийнэ гэж заасан. Тэгэхээр энийг ойлгоход хүний аймнаас эрсэтсэн хойн нь одоо хяналт шалгалтыг хийх юм байна. Элдэв өмч хөрөнг байгаль орчинд хортой нөлөөлсөн хойн нь өнгөрсөн хойн нь хашгирав гэдэг шиг өнгөрсөн хойн нь одоо энэ хяналт шалгалт хийхээр ингэж харагдаж байна. 3 жилийн хугацаанд энэ хяналт шалгалтыг зогсоосноор уул уурхайн үйл ажиллагаатай холбоотой байгаль орчин сүйтгэж байгаа гол мөрний бохирдуулж байгаа энэ асуудал чинь гаарна. Энэ одоо стандартгүй буруу зөрүү барьж байгаа энэ барилгууд чинь улам олширно. Энэ хүнсний аюулгүй байдал, энэ хоол үйлдвэрлэл, хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэл чинь хараа хяналтгүй болчихно. Энийгээ дагаад хүмүүсийн эрүүл мэндэд одоо хортойгоор нөлөөлнө гэд маш олон одоо эрсдэлтэй сөрөг ийм зүйлүүд одоо гарч ирэх юм аа. Тэгвэл үүнийг одоо яах ёстой юм бэ? Ингээ одоо харсан ч хараагүй юм шиг явах ёстой юм уу? Ингэснээр ер нь ямар ач холбогдолтой юм бэ? Энийг зогсоосноор ер нь ямар ач холбогдолтой? Мэргэжлийн хяналт байгаа төлөвлөгөө шалгалтаа хийгээд байхтал маш одоо олон эрсдэл хүний аймнаас сүйтсэн байгаль орчин сүйтсэн асуудлууд гараад байгаа. Тэгээ 3 жил зогсоочхор зэрэг одоо бүр нэмэгдэнэ гэж одоо ойлгож байгаа. Хууль гаргаж ингэж хавтгайруулж байхынхаа оронд энэ жилийнхээ төлөвлөгөөнд өөрчлөлт оруулад батлуулад явуул яадгийг. Тухайлбал мэрэгжлийн хяналтын ерхий газрын ирэх жилийн төлөвлөгөө шалгалтыг бол шатар сайд батлал явж байгаа шүү дээ. Тэгэхээр бүх байгууллагууд ялгаа байхгүй дараг удирдлагаараа төлөвлөгөөгөө батлуулад явна. Энэ төлөвлөгөөндөө та бүхэн харин энэ давхурдлаа арилгаад эрсдлийн үнэлгээгээ хийгээд ингээд одоо төлөвлөгөөн дээр суугаад заавал хуульгүйгээр төлөвлөгөөгөө зохицуулаад ингээд үйл ажиллагаагаа одоо хэвээ явуулвал яасан юм бэ? Тэгээд зөрчил дутагдал илэрсэн нөхцөлд тэр сануулдаг, барьдаг, зөвлөдөг, тусалдаг ийм юм руугаа одоо өдөрдөмж юмнуудаа чиглүүлээд явсан зүгээргүй юу гэсэн ийм одоо болгоомжтой байна. Тийм учраас тусдаа хууль гаргаад ингээд явах бол нэг одоо шаардлага байхгүй бахаа. Ингэснээрээ одоо харин ч одоо энэ хуулийн төсөл дээр тэр татвар нийгмийн даатгалын шалгалт бол хэвээрээ байна гэсэн байна. Харин эсэргээрээ энэ бизнес эрхлэгчид чинь юу яриад байгаа гэхээр зэрэг татвар нийгмийн даатгал элдв санхүүгийн шалгалтууд орж ирээд ингээ одоо зөрчил илрүүлээд үндсэн одоо төлбөр ногдуулаа дээрээс нь хүү торгуул тавиад санхүүгийн дарамт үүсгээд байгаа энийг л яриад байгаа шүү дээ. Бусдаар бол өөр бусад Загшгийн Батарсад хуулна. За би Нарбат гүшүүний асуултанд хариулъя. Татвар нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалыг ингээд ячвал улсын төсөв бүртгэл болно доо. Одоо бид нар чи бүгд л улсын төсөв рүү их хурлын гишүүд бүгд л тойрог тойрогдоо хуваарлт хийдэг. Тэгээ энэ улс орны аюулгүй байдал, тэтгүр тэтгэмж бүхэл юм татвар төлөгчдийн нуруунд дээр л татврын энэ хяналт шалгалт татврын байгууллагуудын хийж байгаа үйл ажиллагааны үр дүнд л улсын сан өмөрөг бүрдэж байгаа. Тэгэхээр бидний шууд орлого олдог салбартаа хяналт шалгалтыг зогсоож байгаа юм бол улсын сан өмөрөг яаж бүрдэх вэ гэдгээ нэгдүгээрт бодмоор байна. За хоёрдугаарт энэ төлгөө хяналт шалгалтыг би түрүүн үг нь хоёр удаа хэлсэн. Хуулийн дээрээ заавал жилд нэг удаа хийгээд бичсэн байгаа байхгүй юу? А графикийг шадар сайдын
тушаалаар одоо 7 дугаар сард тим салбарын төлгөө тэлж чаддаг гэдэг нь. Тэрнээс нэг жилд нэг удаа заавал бүх одоо тэр 10,000 гаруй аж ахуй нэгж байгууллага объектд тэлж чаллт хийх одоо ийм чиг үүрэг мэрэгжлийн хяналтын байгууллага болон бусад 16 субъектд хуулиар үүргэжүүлсэн юм аа. Энэ дээр нь хариуцлагын гэрээ хийгээд нөгөө аж ахуй нэгж байгууллагуудад хийдэг хяналт чаллтынхаа давхардлыг арилгаад хяналт чаллтыг төлгөөт байдлаар явуулахгүй байа. Хүний амнаас эрүүл мэндэд гэм хоруу учруулах үс ийм үйл ажиллагаа хяналт хяналтын явцад одоо ийм мэдээлэл ирвэл төрийн хяналт чаллт энэ механизм цааш нь ажиллаулъя л гэдэг л ийм энгийн л одоо агуулгатай л хуулийн зохицуулалт орж ирж байгаа гэдгийг дагаж хэлээ. За нонцтой норм батгч юм. Тодруулжсан. Төсөвт бол зөргөөр нөлөөлөх юм байхгүй. Ногдсон татвар төлбөр юмнуудаа төлөөл явна. Харин хяналт шалгалтаар тавьдаг тэр хүү торгуул нөхөн төлбөр янз бүрийн юмнуудын л ер нь бол төсөвч нь ганцхан хүү торгуулаар бүрдэхгүй шүү дээ. Тийм учраас энэ хүү торгуул юмнуудаас нь чөлөөлөд явах шаардлагатай байгаа бах. За хуулиар бол заацсан байж болно. Тэгвэл төлөвлөгөө хуулийн дагаа төлөвлөгөөгөөрөө зохицуулаад дорно. Өдөртөмж төлөвлөгөөгөөрөө зохицуулаад энэ төлөвлөгөөт энэ шалгалтыг зохион байгуулад явж болно. За мэдээлэлэр гэж байна. Мэдээлэхгүй яах юм? Огт мэддэхгүй үйл ажиллагаагаа дөрвөн хааны дунд одоо хортой аюултай хөнөөлтэй юмнууд явж байгааг хэн мэдэх юм? Жишээ нь одоо цахилгааны халт төмрийн одоо гарч болцсохгүй ийм одоо гэмтэл янз бүрийн юмнууд бол хүний нүдэн жишээ нь харагддаггүй шүү дээ. За санал хэлэл. За Батмрын их хэрэг шүү.